Өглөөний мэнд. Okay, let's make coffee. I have this. I have a coffee. Coffee бутална. Би сая өндөг шараад идсэн. Тэгээд тэрийг бичихээ мартчихжээ. Quickly. First of all, I suggest to keep in mind is that the bounce is really a school. Өглөө сэрчээд өглөөний цайгаа бэлдээд өглөөний цайнд ер нь хөршнөөсөө харж байгаад байж болох, хийж болох зүйлсээ харж байгаа л бэлдээд хийчихдэг. Нэг тийм тансаг хаяада гоё өглөөний цайнд гоё тансаг юм идэх гоё л доо. Гэхдээ юунуудад байгаа юмараа л болгочлоо. Одоохондоо шарсан өндөгтэй талх. Тэгээд хиам шараад тэгээд өчигдөр агшаасан будаагаараа будаан далайн майцаатай будааны бөмбөлөг хийгээд хүүхдүүдтэйгээ хамт идсэн. За, тэгээд өглөөнийхөө цайгаа уучаад бид нар гадаа гарч тоглодог. За, хоёр хүүгээ аваад хөтлөөд тэгээд хүүхдийн талбай дээр очиж тоглодог. Манай хүүхдийн талбай жоохон зам ам гараа жоохон хол байдгүй. Энэ удаад элсэн дээр тоглох бас зун бол элсэн дээр зөндөө тоглодог байсан. Энэ удаад бас нэг тоглож чадахгүй. Сайхан алхаж байгаа, салууран дээр сууж байгаа, дүүжин дайжин дээр сууж байгаа л тэгэл дууссан. Тэгээд гэртээ орж ирээд бага хүүгээ унтуулаад. So in most of the designs and most Би Bauhaus-ын BBC-гийн documentary үзэж байна. За. Хагас өдөр өнөөдөр тэгээд би ганц хоёр плантай байгаа. Подкастныхаа thumbnail-ыг хийх ёстой. Аудионуудыг нь upload хийх ёстой. Офис руу явж ганц хоёр юм бас хийх 2 3 цаг сууна. Тэгээд арай Сэндэртэй уулзаж бид хоёр кино үзнэ. Манайд. Тэр нүүрээ угаагаагүй унтсан. Өө, би нэрээ бас харуул зах хоёрт муурандаа хоол мол авч өгөх ёстой юм байна. Тэрийг мартчихаж. Өөртөө сануулад. Okay, let's have a shower. Намайг ингээ усанд орох гээд 0 орохоор ингээд хараа зогсоод идэв. За, bottom sheet. Нэсэн чамд хүрэхгүй юм уу? Оо, бичлэгийг мартсан шүү дээ. Can I call you Rose? 'Cause you roll like a flowers. Тэгээд дараагаар нь теннисийнхаа тэмцээн дээр очсон. Теннисийн ангалан сурагч нарын тэмцээн байсан. Тэгсэн чинь ангалан сурагч нар гэсэн чинь 5 6 сар хичээллэсэн хүмүүс нь би 2 сар л теннисэнд явж байгаа. Тэгээ олигтой тоглож чадаагүй хожигдсон. Жоохон харамсалтай байна. Гэхдээ дараа дараагийн тэмцээнд би амжилт үзүүлнэ гэдэгтээ итгэлтэй байна. Тэгээд Номыг нь уулзаж очсон. Номыг нь уулзацгаая. Хэн бэ? Ой. Йоо, ямар хүйтэн юм бэ? Мацар мацар хөлтлөө өмнө. Сайн уу? Hello, Malma. Say hi. <laughs> Hello, Lala. Say hi. За, бид хоёр гэртээ подкаст бичих гээд юм хумаа бэлдэж байна. Ингээ суугаад бичнэ. Look what she gave me. Look at my plants. Look at my bed. Ew. Чи суугаад үзтээ. Ивент хийж байгаа юм байна. За, бид хоёр подкастаа бичээд дуусчлаа. Одоо бид хоёр Univision үзэж байна. Бид хоёрын амралтын өдөр нэг иймэрхүү л Өнгөрч байна. Yeah. Аа. Шал худлаа харагд. Чи ер нь даймнар юм биш үү? Ямар юм биш Чи үү? нөгөө халвинаар даймнар бол чамд яг зохих юм байна. Даамар гэж. Даамар. Дайм. Даам ир. Даам ир юм биш үү тий? Даам ир юм байна тий. Гей заяо. The Last of Us 2 дугаар season орчихсон уу? Тэгсэн штэ. Чи үзсэн юм уу? Үзээгүй. Педро Паскалтай хайртай байхаа больчихсон юм уу? Pedro, I think Pedro Pascal is gay. Oh damn. Тэгээ that's why no girlfriend, no wife юм шиг үл шүү. Тэгээ чи сайн байхаа больчихсон юм. Сайн байхаа гэж. Би сайн байхаа больчихсон. Уйдчихсан гэж. Did you know? Юу? Чи одоо чиний утас чинь манай Wi-Fi орж байгаа юу? Үгүй. Wi-Fi манай Wi-Fi код бидний нууц байхгүй юу? Oh my god. За. Тэгээ орчих юм уу? Орж болно. За. Гэхдээ ингээд айлууд нэг юм Wi-Fi код нь роутерийнхээ доор байгаагаараа л байгаад идэв шүү дээ. Тийм. Аймар ядаргаатай идэв шүү дээ. Тийм. Тэгэхгүйгээр Unitel-ийн app-аар Wi-Fi кодоо сольж болно. Шүү. Бидний нууц. Oh, so cute. Бидний нууцынх нь Б энэ хоёр нь том шүү. Оо. Тэрийг харин болио. Зүгээр л энэ 19 шүү. No. She does not get a party favor. She does not get a dog. Good movie.